Com уншихгүй нэ, би com уншаал шүү дээ. Өргөл гэж байх уу? Өргөл гэж байгаа. Ваа! Би чи аймшиг тоглоом тоглож байгаа шүү дээ. <laughs> Нөгөө KKK шиг үүдийтэй. Юу ёстой. <laughs> Нохойн көлөг. Оо, ёстой юу вэ? Намайг эд нар зүрх муутайг мэдэхгүй юм те. Би үхчихдэг штэ. Аа их ч очиод би шууд үхээд өгдөн штэ. Хаалганы урд талд нэг хүн зогсож гин. Тэрэн дээр очиод яв гэж хэлье гэж. Оршуулгын газрын хаалган дээр хүн ирсэн байгаа юм уу? Оо, тийм биш штэ. Ваа, хэн биш штэ. Spider-Man биш штэ. Нөгөө ямар Spider Noir гэдэг юм лөө тэр биш штэ. Эсвэл Тришна биш штэ. <laughs> Нэрнгээсээ юу биш штэ, нөгөө Тришнагийн шизофрени хувцас биш штэ. 5 өнөр дахил өргөх гээд ирсэн байна. Камерлаа арчаа дахил өр 5 өнөр дахил өрг пистакутаа гэсэн. Өргөё өргөе Тришээ. Хаалга онгоохгүй. Намайг яа гаргахгүй юм бол гол нь. Би эндээс гарахгүй хэрхэн яаж Тришнаг яах юм? Тэгээ би болохоор хамгаалагч юм байна. Тэгээ 3-4 цагийн хооронд ажилладаг. А, энэ өмнөх хамгаалагчийн бичсэн захиасал юм байна л да. Би аймар аймшигтай гялмаа харсан л гин оршуулган дээр зогсож исэн. Би ойртохоос айсан. Нөгөө гялмаа болохоор ингээд аймар уйлаад исэн. Би тэвчээгүй л гин. Тэгээд хэрвээ тэсэхээргүй болох юм бол Иесус Христ гэж 20 удаа хэлээрээ гинэ. Тэгэхээр яах яваад өгөх юм уу? Дугаа сонсохгүй байна, сонсохгүй байна, сонсохгүй байна, сонсохгүй байна. Хүлгийн нөгөө юу яатсан? Тогны нөгөө юм залгадаг нэг юм жижигхэн шаазан юм байдаг ш. Тэр нь шатцсан гинэ. Тэгээд юм шаазан юм олоод залга гинэ. Ваа! Нөгөө зогцнууд алга болцсон биш морогт байсан. Хоёр зогц нь босоо явцсан байдаг ш. Айгүй юу. Би яг морг руу явах хэрэгтэй болж байгаа шиг байна тий. Морг руу яв гинэ. Энэ нь яаж яхад аймар тийм боловсронгуй оршуулгын газар байна тий. Өөрийн гэсэн моргтой оршуулгын газартайгаа айгүй бол чандралдаг биз бас. Алга болцсон. Өөстө! Зүгээр байгаарай. Гарах газар ол гэж. Юу яриад байгаа юм бэ? Бид нар энд оршуулгдохгүй гинэ. Тэгээд болиоч тэгээ танай гэр бүлийнхэн л та нарыг энд оршуулж байгаа шүү дээ. Би ямар оршуулад байгаа юм шүү дээ. Би бол гуйгаа үү. Упс, заларай. Тийм байдаг ш. Нэрнгэс чандралт юм биш үү энэ? Өө! Хэн бэ? Аа, зүгээр хувцас юм уу? Оо, энд байсан сүүлийн зогцсонд босоо. Юу вэ? Гармаар байна. Эй. Гарыг. Цар мар гарцаа эвгүй эвгүй. A few moments later. За, моргоос гарсан. Морогт байсан гурван зогц алга болсон. Айгүй эвгүй те. Камера харцан зогсож идэг шүү дээ нэг нь. Оо, бүр гал мал түлцэн зогсож шít хөө нөгөө шарилуу Тришна юу? Аа, оршуул no signal гэж. Оршуулгын талбайд ороод ирсэн. Саний гэхдээ булш ухаадсан баг хайчиж юу? Хайчиж ч гэдэг аль хавьд байсан юм бол? Ста! Солиороод байгаа ч ээ. Оршуулгын газраас зугтаа гэж. Зугтаа юу? Зайли зайли. Э, энэ сүнстэй газрын ажлыг бол би хийхгүй. Би эндээс бол зайлна гэж тэгсэн чинь түгжээ ичиж. Ийм чойжиг бол эвдэх амархан шүү дээ нээрээ. Ваа! Миний үзэгч нар ирсэн байна. <laughs> Би яг их сэтгэл санаагаар дэмжих гээд би яг битгий айгаарай. Айгүй мундаг шүү гэ тэ манай үзэгч нар. Аа. За, бунхны хаалгыг эвдлэх юм хэрэгтэй нөгөө түрүүн лом байсан, лом авах юм байна. Тэгээд юу, саяны бунхан дотор тэр чөтгөр нь байгаа юм байх даа. Би тэгээд булшийг ухаж яах чи чөтгөрийг шатаах юм болов уу? Ээ. За, чөтгөрийн бунхан. Ваа, тэгэхдээ энэ ямар аймар том бунхан бэ дээ. Смит. А, энэ ганцхан юу биш юм биш. Ганцхан хүний одоо нөгөө бунхан, аймар олон хүний бунхан юм биш. Тайлер 1940-ийн. Ваа, хүн байж ийн үсттэй. Алга болно үсттэй. Одоо бол айхгүй. Би бол шийдсэн хүн. Хүнс хүнснээс бол айдаг ч хүн биш. Намайг айлгахыг бол манай X л байх. Манай X л айлгана тий. Өөр хүмүүс бол намайг айлгахгүй. Үүстэ. Саяныхыг тооцохгүй. Саяныхыг бол ерөөсөө тооцохгүй. Саяных нөгөө яатсан айгу санаандгүй харцсан болохоор би очичлоо. Ваа! Нөгөө чөтгөрийн оршуулга нь ийм байна үсттэй. За, Williams or Parrington, youngest child between books and rotting corpses гэнэ. Энэ ямар нэг пазл уу? William эсвэл Parrington? William энэ байна. William-ийн бунханд юу байгаа? 1880. За, энэ William, энэ Parrington. За, энэ хоёрын нэг тэгснэ. Ялзарч байгаад ваа, чи хэн бэ? Яваад өгдөг. Юу? Албатай юм шиг өөрөө дарж нээснэ, өөрөө тэрнээсээ ч очин үсттэй. За, нөгөө ялзарч байгаа цогц нь энэ байна заа юу. Цогцоо л олчлоо. Одоо номоо олох хэрэгтэй байна. Ялзарч байгаа цогц болон ном хоёрын дундах гэсэн штэ. Тэгэхээр бараг энэ авсан юм биш үү? Аагүй, энэ чи яасан юм бэ? Тэгэхээр яг жинхэнээсээ ялзарч байгаа цогц байгаа гэсэн үг үү? Зүгээр аймар юм. Зүгээр бүгдийг л нэг л олчих байсан юм биш. Хэрвээ хөө яг үнэхээр ингээд ухаж мөхвээ те гоё авс мавсанд ингээд оршуулгад бас иймэрхүү оршуулах хэрэгтэй штэ. Нэгэнт л аймар их мөнгө зарж бунхан мунхан босгож байгаа юм чинь. Хэрвээ ингээд би үхээд манай гэр бүлийнхэн ингээд надад гоё бунхан энэ тэр авна гэх юм бол би нэр ингэж л оршуулагдмаар юм. Миний авсыг ингээд бунхны ингээд талаас гинжилсэн те. Аймар эвгүй. А, тийм. За, одоо хэдүүлээ чөтгөрийг сэрээцгээе. Сайн байна уу, чөтгөр гуай? Good evening. Намайг Бяги гэдэг. А, сайхан амарч байна уу? Энэ би энд ямар ч гэсэн чөтгөр бол шүүгэлсэн юм байна. Энд бичснээр бол те. Ёстой. Шатаасан те. Кришнагийнхаа төлөө ингээд би эхний хүнээрээ тахил өргөж байна. За. Болсон. Чөтгөрийг маш амжилттай зайлуулж чадлаа. Би мундаг те. Зүгээр байгаарай. Зүгээр байгаарай та нар. За, бунхнаас гарч ирсэн буцаад юуныхаа үр рүү явах юм байна. Би гэхэд яг хаана вэ? Аа, моргийн хажууд байгаа юм шүү дээ.Ва! А, нөгөө гялмаа оршуулгын хажууд уйлаа зогсож байдаг гэдсэн шүү дээ гялмааг. 20 удаа Иесус гэж хэлэх юм бол алга болдог гэлөө. Иесус, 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 Иесус 20 болцсноо. Иесус, Иесус, Иесус. Би яг очих гээд шиг байна те. Яаж очие? What the f? Яах ч үгүй шүү дээ. Ойртсон чинь. За. Ста. Би бол нь 20 удаа Иесусыг хэлсэн шүү дээ. Би заа юу. Энэ оршуулгын газар ажилладаг байсан бол би яана гэж. Одоо би энэ хашаанаас ингээ үнэхээр гарч чадахгүй заа. Үнэхээр ингээд хаашаачгүй гацаад би энэ дотор байх ёстой бол би орондоо ороод орноосоо босохгүй байх байсан. Өглөө болтол надаа юу ч хамаагүй. Халуул хал гэ тэ. Чи шөнөжингөө юу ч хийгээгүй шүү дээ. Чи яг ямар новшоо байсан. Надад хамаагүй. Халуул хал. Би ичээ чинь чадхаараа л амьд. Үваа, нөгөөгөр буцаа ороод ирсэн байдаг ш. Буцаад бүх юм нэг доор оо бүтршнээ хүртэл хүрээд ирсэн. Би чи ядаж ахыгаа битгий зовоо л доо. Ваа, Иесус тэр хараа нүд нь гэрэлтэй ш. Ваа, нөгөө моргт байсан цогцсуудыг бүгдийг буруу харуулаа өлгөөш. Ваа, see you in hell. Ваа! Одоо би яах юм? Чөтгөр шатдаггүй юм гэж. <laughs> Яаж мэдхий хөөе? Би чөтгөрийг шатдаг л гэж бодсон шүү. Тэгсэн чөтгөр шатдаггүй шүү бста минь л гэж. Leave the area гэнэ. Би өрөөнөөсөө ч гарч чадахгүй. Тийм байхад би яаж эндээс гарах юм? Аа, хэцүү дээ. Хэцүү шүү. Яа, гэж. Ямар аймар өндөр юм бэ те? Гэхдээ саяных нөгөө болт гай шиг өндөр баг юм шүү дээ. Би хаана үнэ, би үхсэн үү, би үхээгүй байхаа. Оваа. Энд гэхдээ нээрэн бас яг иймэрхүү хэсгүүд нь аймар artistic. Ийм гоё урлагийн маш өндөр мэдрэмжтэй. Ваа. Энэ арай Тришна Шизофрен 2 гээд дуу гаргаснаа те яг клипэн дээр нь ингээд зогсож байвал бас зэвүү юм те. Яг дуулаад дуусгахдаа пак нөгөө оршуулагдаад л те. Тэгсэн чинь Тришна тэр дээрээс ингээ хараа зогсцоо. Ай, ямар тоглоом? Graveyard Shift гэдэг нэртэй тоглоом. Аа вау те, харж гин үү? Түрүүн цөөхөн хэдхэн ингээд хүмүүс зогсож исэн, нөгөө анх эхлэхдээ би цөөхөн үзэгчтэй байсан те. Одоо ингээд аймар олон үзэгчтэй, айгүй амжилттай streamer болцсон те. Харж гин үү? Дандаа миний үзэгч нар те. Би өөрийгөө од гэдгээ мэдрээд ингээд коридороор алхаж шин. Ямар гоё юм бэ. Би хайрыг мэдэрч ийн үзэгчдээсээ. А би буцаад тэгээ ажил дээр хүрээд ирж байгаа юм уу? Би зөвхөн энэ бүх хугацаанд ажлаа дахиж хийх гэж үхээд буцаа гараад ирж байгаа гэсэн үг үү? Кассетээ яаж тоглуулах юм? Би кассет хий гэдэг нь би тэг кассет хийж болохгүй шүү дээ. Хүлээх юм уу? Үгүй аа. Үгүй ээ, кассет яаж тоглуулах юм бэ? Гол нь би ингээ кассетээ шургуулж чадахгүй байгаа байхгүй. Би кассет авсан биз дээ. Авсан. How to insert VHS graveyard shift. Асаасаа. Хийж болохгүй байгаад болохгүй байгаа байхгүй, би ч гэсэн чадахгүй байгаа байхгүй. Болохгүй байгаад чи бас зэн юм шиг байна те. Оо, болоо шээс. Яаж хийчихв? Вэ? Яаж? А гөлөг. Маус хоёроо дарах ёстой байна. Тэгээ гол нь энд яагаад юу ч гарахгүй байгаа юм бол бас тий юу нөө don't look дээшээ харж болохгүй гэж байгаа юм уу? What the fuck, би авсан дотор хэвээр байна шүү дээ. Авс гинэ булшин дотор өглөө болцсон. Ямар гоё юм бэ? Би хэлсэн шүү дээ. Сүнстэй байх юм бол унтаад өгөх хэрэгтэй. Тэгээ өглөө болтол унтах хэрэгтэй. Өглөө болцсон байхад бас учир нь олдсон шүү дээ. Өглөө болцсон. Манай Моргийн найзууд ч гэсэн бүгд тэр алга болсон байна те. Ямар гоё юм бэ? Аа өглөө өглөөний нар та нар мэдэрч гин үү энэ өглөөний сайхныг те? Аа ямар гоё юм бэ? Өглөө бүрийг ингэж эхлүүлмээр байна те. Аа манай лам ах ирчихсэн. Сайн байна уу ахаа те? Та намайг ямар гэж ажилд оруулчих вэ та? За эхний орой хоноход ямар байсан те? Манай лам ах гэхдээ баян уу? Айгу айгу гоё гоё мой машинтэй. А би машин барьж. What makes a woman love? Тэр Тришна зогсож чинь те тэр гүүрэн дээр. Одоо миний дээрээс үсрэх гэж байна Тришна. Тришээ! Үсэрсэнгүү. Зүгээр л гүүрэн дээрээс намайг хараа зогсож ич. Оо шатаатахлээ. Чөтгөр хэзээ шатдаггүй гээд байгаагүй лөө та нар. Алга болов. Намайг яах гэж асаасан юм те. Би бол асаасан те. Намайг яах гэж асаасан л гэд. Би Тришнаг санаатай шатаагаагүй шүү дээ тий. Тэр чинь өөрсдөө л шатаах ёстой гэсэн шүү дээ. Тэгсэн чинь Тришна шууд чөтгөрүүд хэзээ шатдаггүй гэл гарч ирнэ ш. Би бол assassin ингээл дуус. Аймар жоохон төгсгөлтэй тоглоом. Гэтэ уул нь яг гайгүй. Хөөрхөн дүү. Тэ би бол assassin. Намайг яах гэж assassin? А юу, автобусын дотроо би муур авч явж байгаа юм. Оо, автобус ингэж явах юм биш. За, ойлгочлоо. За, би автобусны жолооч та нарын харж байгаачлаа. Энэ манай автобус толгой тоолдог камертай юм аа, камертай юм байна. Stop 661. Space-ээр хойш эргэж харна. За. 661 дугаар автобусны буудал дээр энэ өвгөн бууна гэсэн шүү дээ. 661 дугаар автобусны буудал нь хаана байд юм бол? Мэдэхгүй шүү дээ би. Bus stopping гэнэ үү? Яагаад? Энэ хэддүгээр автобус 661 аа ирсэн ш. Наа чи ажлаа бараг ойлгох гээд ш. Thank you. Ээж та энэ нөгөө бандуулсан хүүхэн мөн үү? Үгүй юм те. Чи хаа хүрэх юм? Хаана аль автобусны буудал дээр буухаа хэлдэггүй ш. Ваа. What the fuck, нөгөө хүүхэн чи аа тэр байна. Алга болчлоо гэж байсан чи байсан байна. Араа мэд. Thanks, driver. Not this fucking bus. Үнэхээр энэ л автобус No, биш шүү. I don't think so. No way. Not that bus. Nuh-uh. I might be dumb, but I can have some. Би You're тэнэг gonna гэж get on that бодлоо. bus. Би That тэнэг bus? биш гэнэ. Oh no. No freaking way. No. Ooh, of course not. Зүгээр автобусанд суухгүй гэснээр пажигнаад л гүйгээ явчихдаг явна үсттэй. <laughs> Тийм аймар те. Зүгээр өгөө сууж исэн чинь шууд гөө би энэ автобусанд суухгүй би алхлаа. Шууд юунаас нэгдүгээр хорооллоос офицер хүртэл алхаашаагаа те. Аа, bus stopping гээд энэ яагаад байгаа юм биш үү? Үгүй мүү? Яагаад энэ bus stopping гэж гарч ирээд байгаа юм бол би болохоор нөгөө нэг автобусанд ийм товчлуур дарахаар автобусаа нөгөө зогсоодог нэг тийм юм байдаг байсан шүү дээ. Тиймэрхүү юм болов уу гэж бодсон чинь. Эсвэл автобусны буудал руу дөхөөд буух гэж байгаа болохоор бас дарж иж магадгүй юм тий. А тийм би. Тийм байж. А юу вэ? Хүн буу хийгээд юу өгч тохиогч. Ард хүн байхгүй үстэй байхгүй шүү дээ. Үгүй үгүй. Жаахан айж шүү. Жаахан айж тий. Муураа нэг илч. Нэгдүгээр автобус 666 дугаар автобусны буудал. Аймар. Тэгэхээр энэ айгүй эвгүй өвгөн сууцаа. Яавч зүгээр биш өвгөн суусаа. Ваа, юу вэ? Яагаад байна? Ваа! Энэ камера бас ер нь айгүй их ажиллаж явах хэрэгтэй юм байна. За камеран дээр баахан юм сууцтай алга боллоо ш. Good evening Sam гэж. Энийгээ таньдгийн бахта энэ өвгөн энэ хоёр. Йоо, гөлхий ямар аймар зочиж байгаа саяныхаас би нөгөө автобусны гадна талд юм байна гэж юусоо төсөөлсөнгүй л дээ. What? Хүн байна уу? Малгай. Нөгөө хойно сууж исэн гар алга болцсон. Йоо, пста. Нохой гөлөг. Хулгайч биш те. Нүүрэндээ зүүсэн маск энэ тэр нь өвгөн буухгүй байх та. Байгаа л байгаа байхгүй те. Айгүй эвгүй. Аймар хол явлаа шүү дээ. Дуусааш. Таван төгсгөлтэй юм байна. Таван өөр төгсгөлтэй. Өвгөн бол сая автобуснаас буусангүй. Тэгэхээр яаж үзээ? Аа, хүмүүсээ бүгдийг суулгаад тэгээ буулгахгүй бүгдийг аваа явчих те. Би бол нөгөө нэг аймар галзуу аягүй солиотой автобусны жолооч те. Шууд хүмүүсээ авахгүй явж үзье. За, авахгүй явж бас үзье. Бүгдийг бас аваад буулгахгүй явж үзье. Одоо нөгөө хоёр хүүхнийг авах чинь те. За, суу. Хүй хүй хүй, өвгөн буухгүй, өвгөн буухгүй, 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 буухгүй. Оо, гөлөг. Буулгахгүй гэж бодсон. Зугтаачихлаа. That was my stop. Go back. Go back. Ваа, тэр араа. Ваа. Ваа. Юурайлээ. Үй, юу вэ? Шууд хавцал руу үсрээш. За, энэ бас нэг төгсгөл юм байна. За, одоо онголтож үзье. Шууд чигээрээ давхисаар байгаад машин мөргөе. Аа, машин ирж чинь, за мөргөлдье. Ма. <laughs> Ингээл дуусаа мó. За, суга тоглоом байна. Өөр юу хэлэх. Үнэхээр суга тоглоом. Тэгээд Night Bus Ending. Одоо ending-үүдийг үзэж штэ. Хоёр дахь ending нь юу юм? Зүгээр хаалгаа онгойлгоод хөдлөхгүй зогсоод байхаар тус руу нь орж ирээд тэгээд дуусчихж байгаа юм уу? За, дөрөв дахь ending. Аа, энэ нь болохоор ямар ч хүн авахгүй явхаар ажлаасаа халагдчихж байгаа юм. Тэгэл болоо. Аймар суга тоглоом. Би бол assassin. Намайг яах гэж assassin? What the fuck? Шууд ингэж эвдлээд идэх юм уу? А, энэ юу юм биш те? Амьтан байгаа юм биш те, тавилга болцсон. Би тэгээ тэрийг олж алах ёстой биш л антуугаар цохиж. Сая нэг нь үхсэн. За, нэг нь үхсэн. Аа, энэ бол яалтчгүй. Энэ бол ойлгомжтой байлаа. Тийм бэ. Про панч шиг юм байна. Одоо хоёрхон, уул нь хоёрхон. Аа, энэ үссэн. Одоо сүүлийн ганц. Тэр яа, би дахиад оролт биш. Нойлон цустай мó юу? Амьтан. Одоо энэ ингээд тавилгуудын нэг нь юм амьд амьтан байгаа байхгүй юу? Тэгээд тэрийг алаад байна. А юу, одоо минутаар ална гинэ. Тэгэхээр юу яг түрүүнийхтэйгээ адилхан юм болов уу? Энэ өрөөнд байлуу? Байгаагүй тий. А, байсан юм. 0 байсан. Энэ нэг нь. Тэгээд 0 өрөө хаана байсан блэ? Санахгүй байх чинь. Тийш яваад үлээ. Энд нэг байлуу. Энэ 0 дотор байгаа. За, тэгээд коридорын сандалны нэг нь мөн байсан тий. А, үгүй юм бэ. <laughs> А, энэ байсан шүү дээ. Тэгээ сүүлийнх нь энэ үлээ. А, тийм бэ. Одоо тэгээ цагтай энэ мөн бай тий. О, 0 энэ мөн. Чи баг мөн дөө мөн бай. Oh, what the fuck, хаалга үйдэг ш. <laughs> Хаалга эвдэлсэн чинь мөн болж таарсан. Энэ өрөөнд. Энэ хаана вэ? А, энэ. Бодсоноос илүү удлаа гэж. Би чам хурдан ажиллаасай гэж хүсэж байна. За, энэ өрөө нь аймар гажил өрөө байх юм шиг байна да. Геометр нь сонилог нь ваа таазан дээр үйж ийн үсттэй. За, чи бол мөн байна. Ийш орж үзье. Чи бол мөн байна. А, энэ нөгөө өрөө юм биш үү? Гурван харцсан л болохоос 0 0 байна. За, сүүлийн ганц. Үлтгэр хоёр нүд минь юм харахгүй юм байх та. Байхгүй. Зорсоо. Олсонгүй. За, одоо дахиад одоо бол ер нь мэдчихэж байгаа юм чинь гайгүй үсттэй. Гал тогоонд ороод энэ хөргөч мөн энэ сандал юм. А, тийм биш дээ. Тийм биш. Зүгээр яв ш. Намайг нөгөө лифт мифтэндээ суулгахгүй юм. Лифт хаана байгаа вэ? Энд байгаа тий. Мань нөхөр яагаад юм мэдэхгүй барин баг багаар л улам уврайл гаж болоод шүү. Ваа, би хоёр өрөө зэрэг. За, эхлээ зүүн талаа ялзуулчихъя. За, болсон, одоо баруун талаа. Во. Во. Энэ мань нөхөр нээрэнгээсээ өөрөө үхээд байна тий. Аа, энийг яагаад ч амжихгүй юм шүү дээ. Надад арай илүү их цаг байсан бол. Ваа, юу вэ? Ваа. Энэ гэхдээ үнэгүй гэхэд ямар гоё тоглоом бэ те өө. Ва, хүн орж ирээ суугаш. Нойр булчирхайн хорд авдтай те. Миний нойр булчирхайн хорд авдар элэг рүүгээ яс руугаа орцсон. Тэгээ надад амьдрах 4-6 сар байгаа гинэ. Хорд хэтрээд авах гэж байгаа залуугийн тухай тоглоом болсноо. Яг тийм болчихлоо. Сая тэр нөгөө юмнууд ингээд устгаад байгаа шүү дээ. Тэр болохоор хавдрын эснүүд л юм байна л даа. Өөрийнхөө хавдрыг одоо нөгөө үгүй хийж байгаа. Тэгээд тэр хөтлөгч хийгээд үхээд байгаа гар болохоор өөрөө нөгөө хорд хавдар нь улам хүндрээд байгаа. Тэгээ сүүлдээ ингээ юм ярьж чадахаа болиод ерөнхийдөө хавдартаа дийлдээд үхэж байгаа юм байна. Ер нь бол тиймэрхүү тоглоом байна. Би бол асасын. Намайг яах гэж асасын? Ва. Явшин болоод ах уу? Аз гэртээ ороод ирсэн. Бүх хүмүүс хоорондоо адилхан болцсон. Тэднийг хооронд нь ялгахад хэцүү байна. Би сайн унтах хэрэгтэй юм шиг байна. Тэ миний одоо нөгөө шинж тэмдэг, өвчний шинж тэмдэг улам хүндэрсэн, осолд орсноос хойш улам хүндэрчлээ гинэ. Хүнс аваад би тэгээ бүх хүмүүсийг ийм болгож хард юм биш штэ. Ерөнхийдөө ингээ хүмүүсийг харахаар хүмүүстэй царай байхгүй те. Good day 3.6 доллар. Энэ юу болоод байгааг ойлгочлоо. Нүүрнүүд яагаад хоорондоо ийм адилхан байгаа юм бэ? Би өөрийгөө толинд хараад ч ер нь танихаа больцсон гинэ. Би хүртэл өөрийгөө толинд харахаараа сайных шиг хард юм болоо. Манай ор хаана байгаа юм бол? А, диван дээр унтд юм байна би. <laughs> Би ч оргүй юм биш үү. Ваа, ханаас гар гараад ирсэн, гар гараад ирсэн, айгүй айгүй. Ваа, гарнууд. Үе, надад хүрлээ. Хүрлээ. Зайлаад өрхөө. Ва. Ва, орон доороос хүүхэн гараад ирсэн, айгүй. Сүнсэн даруулж гэнэ үү? Хаалга уу? Өрхүү. Хаалга биш шүү. Ва. Харж гэнэ үү? Э. Нүднүүд хаашаа л харна, нүднүүд намайг хараад байна. Би ийм нүүртэй хүмүүст итгэхгүй л тэдний хүн биш үгүй мэдэхгүй байна. Намайг гэмтэх гэж оролдож байна. Би галзуураагүй, хорвоо ертөнц өөрөө галзуурцсан те. Өөрийгөө хамгаалах ямар нэгэн мах хэрэгтэй гэсэн нөгөөт нь хутга байна. Одоо бүлэх үү? Бүлье. А, юу вэ? Би өөрийгөө алах гэж байгаа юм уу? <laughs> Би ч үүдэн дээр ирсэн хүнийг алах юм байх гэсэн чи өөрийгөө алах гэж. Тэ. Орон ертөнц намайг ингээд тэ гэмтээх гэж оролдож чинь. Тийм болохоор түрүүлээд би өөрийгөө гэмтээнэ гээд амар оролцсон. Social anxiety. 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 Оо, манай гэр биш вэ? Тэр хаалга тогссон багийг зүгээр өөрийнхөө гэрийн хаалгыг андуураад манай хаалгыг тогсцсон байгаа байхгүй дээ. Тэгсэн чинь миний нөгөө social anxiety хөдөлснөө. Аа, хорвоо ертөнц намайг нөгөө зовоох гэж чинь тэрнээс өмнө би өөрийгөө алчихъя гээд. Тэр ингээ үхэж. Би бол assassin. Намайг яах гэж assassin? Чи улаан өнгөнд дуртай юу? Мэдээж дуртай. Э, чи улаан өнгөнд дуртай тийм ээ, би мэдээж улаан өнгөнд дуртай. Calibration key A B A A B B A B A A A B A B B A B A A A B B B A B 4 A 2 B 1 A 1 2. Энэ гэхдээ яг яадаг тоглоом байсан бол би өнөө This is a image of a door. Үгүй, хаалга биш вэ. Дараагийнх нь хаалга, үгүй биш вэ, наа чи хүүхэд байна. Энэ хаалганы зураг бай, тийм ээ, энэ хаалга байна. Үгүй. Оо. Тэр юм мөлхөөд байна те. Агу босч байна. Ташаагаа тулцсан байна. Агу хойшоогоо нугарцсан юм уу? Ямар ч байсан нэг юм байна. Энэ цаг, үгүй цаг биш. Энэ бас цаг биш, нохой муур юм шүү дээ. Энэ цаг уу, цаг мөн. Тэ. Энэ бас цаг мөн. Нүү утас гэх юм. Аа, наа чинь бол утас мөн биш үү? Чинь бол утас биш үү энэ. А, person гэнэ. Person бол мөн шүү. Are you robot complete? Яа, өстө. Гөлөг. Ямар юу очиж вэ? 15-аас 16. Найзын зураг гэж ийм найз байхгүй үсттэй. Энэ найз мөн үү? Яаж найз байх юм? Энэ бас яаж найз байх юм? Энэ манай найз байж болно те. Ая архи уухаар яг ингэж бөөлжтэй. Энэ танихгүй хүний зураг мөн үү мөн? Наа хүний чинь таних ч хүн. Энэ бас танихгүй хүний зураг мөн үү мөн? Энэ бас танихгүй мөн үү мөн штэ. Яаж яхад хажууд амьсгалаад тах юм. Айгүй юу. Do not trust them миний битгий итгээрэй гэнэ. Энд зогсож байсан сая. Чи өглөөний цай уусан уу? Уусан. Ганцаараа идсэн үү? Үгүй. Чи ганцаараа идэхийг хүсдэг үү? Тий. Ганцаараа байхад аюулгүй байдаг уу? Тий. Ганцаараа байх дуртай юу? Тий. You say you prefer solitude, but you really just fear rejection гэж. Fuck you. <laughs> Чи ганцаараа байх дуртай гэж байгаа ч гэсэн зүгээр бусдад гологдохоос айдаг гэж. Тэгээ энэ ч новшоо хийж байгаа гэж. Би яаж мэддгийг. Үе чи аймшгийн тоглоом гээгүй юм уу? Яагаад сэтгэл зүйн судалгаа хийгээд эхэлвэ? Олон хүний дунд өөрийгөө ганцаараа мэдэрдэггүй гэж те. <laughs> Чи ганцаараа байна те. Яаж мэдээд байна энэ? Цаг хугацаа чамайг алга болгоно ш. Одоо алга болох л байх та. <gasps> Тэгвэл хойшоогоо битгий хараарай гэж. Өө яана. Миний ард байна те. Өөстөө. Айгүй айгүй. Айгүй айгүй. Ер нь бол айж гин. Одоо бол айж гин. Миний ард гол нь хүн зогсоод байна. Доошоо битгий хар гэж. Зүүн талд новшин үү тэр зүүн талд яг юу вэ тэр хөө? Би тэгээ доошоо харахгүй яах юм? Доошоо харахгүй бол би товчлуур дээрээ дарч чадахгүй шүү дээ. За өнгөрсөн. Одоо доошоо харахаас доошоо харахаар ойртоод байгаа юм байна. Айгүй айгүй. А чаашоогоорой. 2 3 4 ойртоод. Calibration failure гэж. Ва. Ва юу вэ? Шал өөр газар хүрээд ирдэг ш. Retry гэснээ өөр тоглоом руу ороод ирлээ шүү дээ. Wake up. Сэрээрэй гэж. Ёстой юу вэ? Юу вэ? Саяных юу вэ? Хэн бэ? Бажгалгүйгээд гэрэл дээр олон гэрэл дээр. Аа! Гүйцэн шүү, гүйцэн гүйцэн ойгоор нь гяс гэрэл рүү утас тэнд байна. Энэ ард гүйж гин. Ийшээ гүйцээ. Одоо ийшээ гүйгээд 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 гүү. Буцаа эврүүдэрдэг ш. А вау. Өнөөдөр айгу онцгой өдөр байсан те. Аа, оролцсонд баярлалаа гэж. Ингээд дуусчихж байгаа юм. Энэ ч яг гоо дөнгөж юу л гэсэн л дээ. Демо л гэсэн л дээ. Энэ бүтэн гарвал гоё байж магадгүй л юм байна. Би бол асаасын. Намайг яах гэж асаасын. За, цаг нь ирлээ те. Шинэ сургуульдаа явах хэрэгтэй гэж. За, би сургуулийн сурагч юм байна. Айгүй эвгүй. Э? За, чи шинээр ирсэн сурагч уу? Үнэ. За, тэ намайг Circle Lewis гэнэ үү? Чиний ингэж харагдах цаг ирлээ. Би чамайг сургуулийн дүрмтэй танилцуулъя гинэ. Шохоо хадагтай шохоод баахан асуулт асуугдана. Тэгээ бүжиглэнэ. Тэгээ шалгалт өгнө гинэ. Танилцуулаад асуугдаад бүжиглээд тэгээ шалгалт өгнө гэж. Тэгээ те эхний өдрөө ингээд бүр ингээд алъя л гэсэн утгатай юм ярьж байна. Гэтэ нээрэнгээсээ шинэ сургуульд орохоор яг ингэдэг те. Би бүр бага ангид байхад яг ингээд цоо шинэ ангид орж байгаа шүү дээ. Би ингээ яг юу болж байгааг юу ч мэдэхгүй заа юу. Зүгээр ингээд анги руу яваал орсон чинь манай ангийн багш аймар ууртай багш заа юу. Бүр ингээд аймар зодож моддог. Тэгснээ шууд намайг чи тийшээ очоод яг одоо суу гээд л би ингээд суугаад юу болж байгааг нь ойлгохгүй байсан чинь шууд бүгдэнд нь цаас тараагаа шалгалт аваад шалгалтан дээрээ муу авсан чинь намайг зодоод эхэлдэг ш. <laughs> Зүгээр намайг шинэ ангид орж ирж байгаа гээд баг албаар шалгалт авснаа зодоод байгаа юм ааш. Би ерөөс юу ч ойлгоогүй дээ. Би тэгээ баахан зодуулаа шээ. Үе багшаа. Яана мэдсэн бол би шалгалтандаа бэлдээд ирдэг байжээ. Миний буруу боллоо те багшаа л гэж. Оруулах нь уу? Аа за бас хүч тааруулаад байгаа юм байна. Ойлгочлоо. Вэ? Одоо дахиад болтох уу? Аагүй. За, эхний хичээл гэж. Аа. Яаж яхад ямар муухай хэцүү тоглоом бэ? 11-ийг 12-оор үржүүлэхээр 131 бодъё. 2 2 131 яагаад ч гарахгүй юм биш үү? За, дараагийн бодлого. Үе би бүр тоомоо бодоод жинхэнээсээ сургуульд орчлаа. Акул хойшоогоо сэлж чадах уу? Чадна. Акул сэлээд идэх гэсэн. Аа маа. What the fuck? Номыг бид нар уншихгүй байхад ном биднийг уншдаггүй гэсэн үг юм уу? Тэгснээ тэр самбарын ард ном харчихсан зогсож байгаа байхгүй юу те хамгийн эвгүй нь. Did I kill your dog? Өнөөдөр би чиний нохойг алсан уу гэж. Ваа, буудаш тэгснээ. Манай яг манай бага ангийн багш. Яг манай бага ангийн багш Манай бага ангийн багш яг ингэсэн те. Ороо шалгалт аваад намайг зодоол зодож дууснаа. Манай нохойг буутц. Тэ чи хичээлээ сайн хийхгүй нохоогоор яад ингээд. Did I enjoy it? Мэдээж те багшаа мэдээж та манай нохойг алж байхад үнэхээр аз жаргалтай байсан. Байлгүй яах вэ? Who would win a fight? Хоёулаа зодолдох юм бол хэн ялах вэ гэсэн чинь хариулт нэг нь чи гэснээ нөгөөх нь хадагтай шохоо гэж. <laughs> Ямар сонголтгүй те. Чи надад зодуулах уу эсвэл юу лээ? Нэг асуулт байгаа ддэг үсттэй. Энэ үнэхээр асуудалтай байна. Is the game too hard? Yes. Easy mode асааж болно гинэ. Тэгснээ N үсгээ дарах юм бол easy mode нь асна. N гэдэг нь noob гэсэн үг гинэ. <laughs> Easy mode-ыг асаасаа. <laughs> Easy асаагаад ч нэмэр алга ой. Аймар хэцүү байна. Би чадахгүй байна. За. Ва, нохой байдаг ш. Манай нохой амилчихсан бүжиглэж юм уу? Айгүй юу. Намайг алдах болгонд энэ нохой ойртоод байна. Өө гүлгий. Уучлаарай, нохой агаа, уучлаарай. Ээ. Алга боллоо ш. Айгүй эвгүй. Одоо би алдвал бараг үхэх байх аа. Ээ. Одоо үхэн, за үхэ үхэ. Йоо. Төсөөлсөнгүй яг ингэж гарч ирнэ гэж. Айгүй эвгүй. Я. Очихисаа. Ээ. Байж байгаарай, манийга битгий. Манийга битгий л та. Айгүй гайгүй. Айгүй гайгүй. Цаа чи ер нь жоохон сурах гээд байна. Одоо л ер нь жоохон баримжаа авч сурч байна. За, хичээл хийсэн. Манай хадагтай шохоо. Аа, шалгалтын цаг гинэ. Одоо тэгэхээр захирал орж ирнэ. Захирал нь ямар юм байгаа бол доо. Үа, тийм захирал байна үсттэй хөөе. You can always hold Q to turn around. Ээ, би эргэж харах ямар хэрэгтэй юм бэ? Надаа эргэж харах ямар хэрэг байгаа бэ? Би эргэж харахыг хүсэхгүй байвал яах вэ? Зүгээр шалгалт гээгүй юм уу? Ээ? Ээ, гүлгий. Ээ. Ээ. Ээ, би яг үхлээ, одоо яг намайг алах гээд би мэдээд байна. Гүлгий байж та. Захирлаа байж байгаарай. Ёпста. Чи шалгалтан дээрээ унаад дээрээс нь нэмээд үхсэн заа юу гинэ. Байж та, энэ ямар үзээтэй тоглоом бэ те. Гүлэг. Аа. Орооч ээ! Би бараг гарлаа. Тэгснээ шал далий шиднэ гэстэй. Йоо. Би тийм ямар аймар хэцүү тоглоом бэ? Цагираг шидэх яагаад тийм хэцүү байгаа бэ? О, манай нохой амьд биш, чи үхчихээгүй юм уу? О. Оо, би ялцсан те, ямар гоё юм бэ? Чи зугтааж чадлаа те, чиний нохой бас амьд байна гинэ. Э. What the? Хөөрхөн тоглоом биш. Айгүй хөөрхөн те. Би бол асаасан. Намайг яах гэж асаасан? А вау, ийм тоглоом юм уу энэ? Би чи та. Юу энэ цонхон дээр хаалга биш гар гараад ирсэн юм шүү дээ. Шкаф онгойчихсон би. Оо, буцаа хаагдаш. Батарей дууссан. Шкаф дахиад онгойчихсон. Цонхон дээрээс гар алга болсон. Гар буцаа гараад ирсэн. Хаалга онгойсон. Йоо! Йоо, би бүр алан идэхүү чамайг. Аа, хойлоо бүр зад хутгалцах уу хөөе. Бүр ёо, нохой вэ, нохой чи нохой шиг нохой вэ. Бүр аймар орж ирлээ саяных бол. Тэгээд би ер нь ингээд амьд л байгаад байх хэвээр юм байх та. А гүлэг хаалга. Tip of the day, quiet when door open гинэ. Хаалга нээгдэхэд чимээгүй байх хэрэгтэй. Микрофон сонсоод байгаа юм баг та энэ тоглоом. Тийм шиг байна те. Хаалга нээгдэхэд чимээгүй бай гэж байгаа байхгүй юу? Одоохондоо ер нь бараг гэрлээ ч асаагаад хэрэггүй юм шүү. Тийм бэ. Микрофон сонсдог юм бэ. Чимээгүй бай гэснээс харж болохгүй гээгүй үсттэй чи өөй. Чимээгүй л бай гэсэн ш намайг. За бас хаалга руугаа харж болохгүй юм байна. Тэ бас чимээгүй байх хэрэгтэй юм байна. Айгүй эвгүй. Нөгөө хэрэг дуртай хүн чинь хэцүү юм биш үү тэ. Сүнс орж ирээд л хаалга нээсэн чинь хэн бэ? Би ер нь яг тийх байх уу? Манай гэрт алуурчин орж ирээд л тэ. Тэгээ нөгөө алуурчин намайг манай гэрт хайгаад олж чадахгүй байсан чинь хэрвээ сайхан амьдарч байвал алгадаа шигс би оронд ороос. Эвгүй эвгүй. Оо. Чи өө нэрнг соёл зад хутгалцгаа устай. Ямар үдцэн тоглоом бэ энэ өө. Энэ угаасаа ялна гэж байхгүй юм шүү өө. Би бол айгүй тайван байгаа шүү. Нээрээ би тайван байгаа шүү өө. Та нарт бол нэг те нэг юм бол яримааргүй байна. Гэрлээ асаахгүй зүгээр байхаар яагаад байгаа юм? Гэрлээ асаамаар шүү дээ, хэрэг дуртай юм чинь. Би хэлсэн шүү дээ. Алуурчин манай гэрт орж ирээд хэрвээ сайхан амьдарч байвал би оронд ороос алгаад ташна гэдэг чинь. Юу ёстой. За энэ бол ойлгомжтой тий угаасаа ялах гарцуул байхгүй тоглоом юм шиг байна. Би бол асаасан. Намайг яах гэж асаасан? Би тунаагаар яах гэж байгаа юм бол? Энэ хавьд муур байгаа юм болов уу? Энэ миний биш юм уу? Оо. Суудлынхан доор дүүрэн хог үйсэн үү сая? Э? 10 хагас. This is the wrong way гэнэ, окей. Аа, аймар эргэсэн нөгөө. Ол газар явж ич хөгжим тавьдаг юм багтай. Хамгийн зөв зам бол гэртээ харих зам. Гэртээ харих зам бол үргэлж баруун талд байдаг. Би энэ замаар ерөөсөө гэртээ явж үзээгүй хөш. За би яг буруу замаар явчихжээ. Би ер нь бол буруу замаар явж. Гүүр гараад ирнэ үсттэй. Эйгүй эвгүй аймар том гүүр орон нутгийнхын замд зүгээр ингээ байж ийн үсттэй. Гүүрэн дээр сая амьтан сууж исэн харсан уу? Гүүрний яг энэ дээд талын юун дээр нэг сонин юм сууж исэн сая. Тэгээ энэ дээр болохоор байхгүй байгаа байхгүй юу? Ваа! Би бууж очиж хэрэг дурлж болох юм уу? Чи байхгүй байх гэж. Аймар оголтцсон байдаг ш. Хотод ирчлээ. Би чинь нөгөө тамд ирэх гээд байгаа биш үү лөө? Яг үнэндээ там гэсэн чинь там нь Улаанбаатар байсан бол яах вэ? Аа, манай бүр ингээ те Улаанбаатар гээд тамд ингээд амьдардаг те. Энэ бүх хугацаанд бид нар ингээ үхсэн сүнснүүд байсан бол яах вэ? Бүгдөөрөө тамд те ингээд нүглээ эдэлж байгаа там нь Улаанбаатар. За одоо те би гэртээ харих замаа хурдан олохгүй бол болохгүй малахгүй нэ тэр айл гэсэн юм ярьж байна. Тэр бол ойлгомжтой. Улаанбаатар тавтай морил нохоо минь. Би жаахан айж байна. Паркинг гинэ. Юу дуугараад байна? Ваа! Сайн харсан уу? Нэг сонин юм харчихсан зогсож байсан алга болчихсон. Яах гээд вэ? Яах гээд байх вэ? Аа? Юу? Бүлэггүй. Сигналаас очино үсттэй. Гэртээ харих юмсан. Ваа, хаалга онгоогош. Айгүй эвгүй. Яг ингээд яавал бас эвгүй те орон нутгийн зам дээр 110 120 морьтой давхиж чиг гийгүнд явдал дунд хаалга онгойлгосноо буцаагаа хаачвал ёстой шууд онголт нь үсттэй. Ваа, ард хүн сууж идэх шаасан хөөе. Хүн яа чи хэн бэ? This is me and my beloved family. Энэ би бол манай гэр бүл гэж. Ваа. Миний хөгшин амьдрал чамд ёстой муухай хандчих те. Эхнэр хүүхэдтэй болохоор ингээд ингэдгийн заа юу. Чиний сүнсийг авахаар ирлээ гэнэ. За. Одоо яг мань онголдох уу? Яах вэ? Онголдох юм уу яах юм? Миний дотор муухаар одоо жоох удаан яваач гэж. Чи эрлэгийн элч биш юм уу? А тэгснээ бөөлж нь үсттэй. Оо гуйлагч чинь машин заваартуулаад тэ би хар дараад ах шиг байл гэж. Үхүй төгс. Үхсэн, би эрлэгийн элчийг дотрыг муухайруулаад алдчихлаа. Хэрвээ эрлэгийн элч гараад ирсэн машинд чинь гараад ирэх юм бол давхиад бай заяа, дотрыг муухайруулаад ал. Тэгвэл чи үхэхгүй байж чадах юм бэ. Би нээрэнгээсээ үхээд өгдөг ш. Намайг ваа ваа машин дээр унана үстэй хамгийн эвгүй. Хүүе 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 мөргөж болохгүй, мөргөж болохгүй. Би гол нь үхмээргүй байгаа байхгүй юу. Тэгээ үхэхэд бас нас арай л хайран байгаа тий. Ер нь жоох удаан амьд баймаар шүү. Ваа ваа ороод ирдэг шаасан хөөе. Чи эхнэр нь үү? Чи дахиад архи уугаад байна уу л юм? Архи уугаагүй шүү дээ. А чи нөхөртэйгөө яриад байгаа юм уу? Үгүй юу? Яах вэ? Хоёлоо одоо яах вэ? Чи бас бөөлжих үү? Бөөлжихгүй юу? М? Юм ярихгүй юм уу? Зам руугаа хар гэнэ. За зам руугаа харъя. Үүдээс ирснээ зүгээр шууд мөргөж чинь үсттэй. Би угаасаа онголтоод өгсөн сүнс юм биш үү? Машинтайгаа би онголтцсон байсан. Тэгээд нөгөө үхэж үхэхгүй те эхний эрлэгийн элч ирээ намайг авч явах гээд гэсэн чинь би гяндаагаад амьдраад исэн чинь хоёр дахь эрлэгийн элч ирээд миний сүнсийг аваа явчихлаа. А юу вэ гэсэн машин магас боллоо ш. <laughs> Юу болсон бэ гэнэ? За би үхээгүй. Үхээгүй байна. Тэгэхдээ би архи уусан байна. Тэ жинхнээсээ архи уусан байна. Харахгүй чи вискиний шил байна, тийчээ пианод байна. Өө тэнд бүр вейпний хоог байна шүү дээ. Оо дахиад нэмээ уугаш. <laughs> Гоё гоё гоё. Уун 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 уу шүү. Тэ уух чи сайхан шүү дээ. <laughs> Өдөө нэг ах тэгж билээ. Оо би бол угаасаа үхсэн юм байна үү? Ваа! Чөтгөр ирснээ миний машины хаалга аваа яваад өгсөн. Би угаасаа тамд явж байна. Тийм бэ. Би угаасаа тамд байгаа юм бэ. Би согтуу машин бариад тэгээ онголтоод үхсэн. Аа нэмээ жоох ууч ууч. Одоо нэг тамд байгаа юм чи те. Яад үхэх нь ойлгомжтой. Тамын гал шатах нь ойлгомжтой. Архи ууя. Архи ууя. Ваа. Ваа. Ваа юу вэ? Эйгүү эйгүү. Айгуу эйгүү. Айгуу эйгүү унаад өгсөө. Унаг унаг унаагүй. Арай унаагүй. Яваарай. Яваарай яваарай. Машин гаццсан. Хаашаачгүй гацсан. Ва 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 ва. Үе тамд очих чи ийм хэцүү юм уу? Уул нөгөө нүгэл хийгээл шууд тамд очих хэвээр үстэй. Тэгсэн чинь бараг нүгэл хийхээсээ хэцүү юм биш үү тамд очно гэдэг чинь. Тэ? Машин бариа явангуут зам дээгүүр ингээд ийм бүрхэ бөмбөг гарчсан урагшаа хойшоо савлж мовлоош байгаа зү. Савлж байгаагаар би хүн алчиж болдгоо юм уу те? Тэгсэн чинь бүр наваа там руу очиулахгүйгээ бүр бараг гяндаагаад байгаа юм шүү. Behind you гэж. Ваа юу вэ? Хэн бэ? Сатан? Аа? Жинхнээсээ сатан? Ва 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 гэмцэ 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 давхараа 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 давхаач. Ста. Вүү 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 Tokyo Drift. Айгүй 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 шүү. Ярамгаас хүүхдийн зуруу давхиж гэж байгаа юм шиг мэдрэмж төрж байна. Яг л ийм мэдрэмж төрдөг дээ Ярамгаас хүүхдийн зуруу давхихаар. Ашгүй байхгүй болсон. Йоо за. Вүү чадсаа. Э хамуудаа би чадлаа. Эцэст нь би өөрийн хүсэл зорилгоороо тамд ирлээ. А ирч. За яваарай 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 яваарай. Араас хөөж шүү. Хөөж шүү. Давхиарай чи чадна гэсэн чи хаалттай байдаг шин. <laughs> Ямар муухай скамны тоглоом бэ хөөе. Би одоо аймар фокуссан байгааг та бүхэн харж байна тий би айгүй хичээж байна. Там руу очихын тулд яваарай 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 яваарай. Хурдаа нэм хурдаа нэм хурдаа нэм хурдаа нэмээ хурдаа нэм. Яа, чи бүр ямар үдцэн гар вэ? Йоо, ашгүйтэй би тамд ирсэн үү? Сая хаалгаар орцсон, тамын хаалгаар орчих шиг боллоо. Юу гинж вэ? Яагаад машин татаад байгаа юм бэ? Болиоч ээ. Намайг гинжлээ дээ. Э. Тамд намайг ингэж л угтдаг юм байна л да. М? Арай өөрөөр угтаж болсонгүй та нар. Би арайх гэж тамд ирж байгаа чинь. Та нарын төлөө. За маш амжилттайгаар тамд ирлээ. Ёо ёо. Тамд ирсэн чинь 3 хүн байна. Ээж аав охин гурав. Оо би энэ гурвыг эсвэл би алчихсан юм болов уу? Согтуу машин барьж явж байгаад энэ гурвыг би алчихсан. Би өөрөө болохоор арай үхээгүй. Байж болно те. Тэгээ мань гурав болохоор нөгөө осолд ороо санаандгүй үхсэн болохоор аймар нэхэл хатуутай надаас сүнсээ нэхээ те. Чи бид гурвыг алаа үсттэй гээд. Тэгээ хамгийн гол нь би тамаас зугтаах биш те. Өөрөө ингээд там руу аймар тэмүүлээ яваад байгаа байхгүй юу. Би согтуу машин барьж байгаа дээр алдсан юм уу? 30 секунд. За 30 секундын дараа одоо сатан гарч ирээд намайг барьж. Аа би согтуу машин жолооч осол хийгээ гэр бүл аймаа алдсан гэж. Тэгээ ялч явахгүй би согтуу машин барьж байгаа дээр алч. Дайраа тэнд онголтоод алаа ичиж гэр бүл. За чөтгөр гарч ирэх гэж. Би өөрөө сайн дураараа ирсэн шүү хөөе. Харж үзээрэй би сайн дураараа ирсэн. Вау. Оо вау ямар гоё чочооч ва. Тэ нүрний хувирал байхгүй. No emotion. Echo from the underground.